Уг нь. Оо, за за. За, бичээрэй тий. За, багш, Шандарын төгсөөд 25 жил болж. Энэ сарын 27-нд Шамбирын нөгөө 25 жилийн хороо зохион байгуулж байгаа. Ингээд хэсэг бид маань зохион байгуулж байгаа. Тэгээд багштай албан ёсоор 27-ны 9 сард төлөв сургууль дээр. Тэр та нарыг Би та хэлж байгаа энэ шиг хүүхдийн жинхний юу нөгөө арьс шар шар орчих. За. Нүдээ линз гарах уу? Нүд яах. За, багшинд багшинд ирлээ. Уугнаа Оги Уугнаа Оги дууя гурав багшинд ирлээ. За, сайн байна уу, багшаа? Яг хэвээрээ шүү. Сайхан зусцгааж. Сайхан сайхан зусч байна багшаа. Сайхан сайхан. За, урилга өгөөрэй минь. Багшаа нөгөө сургууль төгсөөд 25 жил болсон. Тэгээ Шамбир нь 25 жилийнхаа ойн баярыг хийх гээд таныг урьж байна. Уулзсан ирээрээ. За, баярлалаа. 27 хагас өдөр сургууль дээр уулзъя. Энэ сарын 27-нд өглөө 9 цагт төрлөх сургууль дээр багшаа. За. За, багшаа. За. За, сайн байна уу? За. За, 25 жилийнхаа урилгыг албан ёсоор гартан хүлээлгэж өглөө. За, ирэхдээ ингээд тэмдгээ зүүгээд ирээрээ. 6 сарын Форм үүсгэн бол. 6 сарын 27-нд шүү. Тий, 6 сарын. За, дамжих уу гээд ангийнхандаа мэндчилгээ хүргээд ингээд сэтгэлдээ бичээрэй. Чам биш үстэй. Юу дөрөөд байна намайг? За. Энэ чи хаана? Тийч байна да. Эй, баярлалаа да. За, За, сонь. Сонь. За, ажлууд нь холбоо. Вау. За, мөн үү? Яг хэвээрээ. Өнөөдөр ч гэсэн яг хэвээрээ. За. Энэ сарын 27-нд өглөө 9 цагт төрлөх сургууль дээр ангийнхан маань 25 жилийн ойн ирж байна. Миний эрхэм найз 25 жилийн ойн уулзалт дээр хүрэлцэн ирээрээ. За, баярлалаа. Урилгаа хүлээж авлаа. Яг баригдсан уу? За, одоо Бадарлаг бүгдээрээ холцгоо. Хаана байна за бүү. Харшлага хийдэг. За. Яг барилаа шүү. За, ангийнхаа ойн 25 жилийн ойн уулзалтан дээр 6 сарын 27-нд хүрэлцэн ирээрээ. За, За, их өдөр. сэтгэлээ сонсъё. Энэ их сайн өдөр юм байлээ шүү нээрээ мартсанаас. За, их худлын өдөр очноо. Бараг дашин болж ирсэн юм биш. Манай Отгонбаатар гэнэт алга болчихлоо. Одоо хай Баатар. Бат Эрдэнэ энд байна гэж гарал бүчлээ хаач ч юу. Оо, Бат Эрдэнэнийг олцсон. За, найзтай ингээд ангийн уулзалтын 25 жилийн урилгаар тартаж байна. Аа, 29-нд өглөө 7 өглөө 9 цагаас тий. Өглөө 9 цагаас төрлөх сургууль дээр анги хамт олноороо уулзцгаая. Тэгээд хүрэлцэн ирээрээ. Анги хамт олноо цаг уриалаарай. За, дуугийнх руу оръё. Сайн байна уу? За, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Ингэж чи баригддığım би. Ямар орой альч. Оо, уригдах юм гэж бодлоо. Ангийнхаа 25 жилийн уулзалтанд хүндэтгэн очоорой. Ингээд албан ёсоор урилгыг гардуулж өглөө. Өглөө 9 цагт төрлөх сургууль дээрээ. Ойлголоо. За, ойлголоо. За, Ууганаг хайгаад бид тэр машин дээр нь эндээс нэг нөхөр ирж байгаа. Одоо эндээс ирж байгаа нөхрийг барьж байгаа. Хөөч. Хэнэд хэн бэ? Тэр Эргэнэ үнэхээр шалгуулаа. Найз би ийм шинэ машин авсан. Нэрээ шилжүүлээгүй юм чинь одоо шилжүүлээ. Яг нас мас чинь хүрж байгаа юм уу наадахандаа. Ядаргаа.. За. Найздаа анги хамгааллын 25 жилийн уулзалтын албан ёсоор гарч өглөө. Тэгээд өглөө төлөв сургууль дээр 27-ны өглөө 9 цаг. За, баярлалаа. Би очноо. Та нар очоороо найзуудаа. Яг ирэх юм багаз. Яг ирнэ. Яг. За, Амгаа ирж байна. За, гаръя. За, сайн байна уу? За юм да. За, ангийн уулзалтын 25 жилийн урилга 29-ний өглөө 9 цагт төлөв сургууль дээр. За, ингээд албан ёсоор урилгыг гаргаж өглөө. За, юу юм бэ? Яг тиймэр. Харин тийм. За, сайн байна уу? Хууна чи юу лээ хэзээ шилжүүлсэн. Хууна ирсэн байсан. Тийм үү? Яг хэвээр. Яна тийм үү? Намайг манай одоо бүр их сургуулийн ч таньдаггүй шүү дээ нээрээ. Торхон байсан Тоолоод байна. Өөрчлөгдсөн байна уу? Тийм байна уу? За, ангийнхаа 25 жилийн Би харин өвөн очимоор байна уу? ингээд За. аль биесаар хүлээлгэж өгч байна. Баярлалаа. Ямар л гоё гоё эцэгтэй юм бэ бүр. Ангийн л очино ер нь бол. За. Ой. Харж байгаа юм чи яа? Тэгээд ахгүй чи. Ямар сайн юм бэ? Хөөе, зам дээрээс энэ хүнийг олж авлаа шүү дээ. Амар таньж тий. Шууд аваараа татаад зогсож байгаа. За, 25 жилийнхаа ангийнхаа уулзалтанд урилгыг аль биесаар өглөө. Очроо 25-нд 27-ны. Ёстой завгүй байсан шүү. Замаасаа шууд олж авлаа. Шамбараг сая зам дээрээс ууна бид гурав явж байгаа зам дээрээс оллоо шүү дээ энэ хүнийг. Ёстой Яа, шууд шууд өөрөө таар. Таньсан шүү дээ. Чамтай яриагүй үстэй сая. Яриагүй. Би шамбараг Аваараа татаад хоёр өмнө сая зогслоо шүү дээ. Араас өчнөө машин сигнал татчих чи гүрийгээд байгаа юм шууд суу гэ. Ямар сонин юм бэ нэр. Уулзах ёстой. Ямар гоё юм бэ? Ямар сонин гэж. За, сайн байна уу? Сайн байна уу? Ямар хөөрхөн юм машин тийшээ тавьсан. Аа, яг хэдэн шиг нар чи хэмжээ нэр. Гүү чи сар. Урилгыг өгч байна тий. За, ангийнхаа 25 жилийн уулзалт дээр тэгээд урилгыг аль биесаар өгч байна. Ваа яа. Зөндөө том ажил хийж байгаа хүмүүс юм шүү. Бичлэг хийгээд явчихж байгаа юм энэ. Тий. Та хийгээд Йоо, та хоёрыг чи шилжсэнээс хойш ерөөсөө уулзаагүй эцээ тий. За, сайн уу? За, яасан гоё юм бэ? За. За, сайн уу? Сайн уу? Уг надад яриад ирсэн шүү дээ. Аль биесаар хүлээлгэж өгье. За, баярлалаа. Энийгээ бүр догдлоод хүлээгээд байлаа. За, одоо ясаар хүлээгээд авлаа. Ангийнхныгаа бүгдээрээ ирээрэй гэж уриалж байна. За, баярлалаа. Бүр энийг нөө хүлээгээ бараг нүүр амаа. Будлаад хүлээгээ зогсоод байлаа шүү дээ. Бүр сүүлийн үсэг туршлагатай болсон байна шүү дээ. Одоо тий хоёр бичлэг хийлгэхгүй болсон шүү дээ. Үгүй мэдээд өө. Нэ сануулах шаардлагагүй яваад байна. Яаж юм мэдэж байсан ба та хэд? Зүгээр. За, орж кофе идэр уугаад байгаа юм. За, сайн уу? Шууд шууд. Хүү тэд тааралтай тий. Хүү чи зуунаас үнэ үү гэх. Тэр нөгөө хоёлаа юунд дарддаг уу? За. Ингээ 25 жилээ. За, энэ За, баярлалаа. 25 жилийн ойдоо хүрэлцэн ирээрэй гэдээ аль биесаар урилгыг өгч гинөө энэ тэр гээд Бямба хэлээч. Ой, үгүй гүйцээгээ чи. Ингэж ирсэн. За, очноо. Одоо энд Ээ. За, сайн уу? За, юу вэ? Сайн юу? За, сайн уу? За, сайн уу? За, сайн уу? За. Сайн. За, сайн уу? За, сайн уу? За. За, сайн юу байна? За, тэ. За, ингээд 27-ны өдөр ангийнхаа төгсөлтийн уулзалтанд ирж 25 жилийн төгсөлтийн уулзалтанд ирээрэй гэж урьж байна. За. Ангийнхныхын зүгээс. Дэше явж байгаа чи тэ. За, ингээд урилга хүлээж авлаа. Маш их сэтгэл зүтгэл байна. 27-нд бүгдээрээ уулзцгаая. Танил ёстой. Тийм ээ. Нэрээ хэлээд явна шүү. За, сайн байна. Үу, ямар өөр болсон бэ чи? За, хэн бэ? Таньж уу? Танилгүй яа. За, машин явж. За яа. За, сайн. За. Сайхан авсан. За за. Тийм ээ. За, манайхан. За, энэ ч гэрэлд өгч. За, би юм бэ? Нэр байна уу? За, ангийн дараа танихгүй юм уу? Нэр хэн бэ? Таньж байна уу? Йой. Хэн бэ? Таньж байна уу? За, тарч. За. Шууд. Нэрээ санаж байна уу? За, нэр хэн бэ? Санаж байна уу? Би сайн харагдахгүй юм. За, юу юм? 50. За. Одоо ангийн чинь 10 25 жилийн ойр болж байгаа. Тэгээд энэ 6 сарын 27-нд Хагас өдөр. Тийм, хагас өдөр. Энэ хагас сайн. Тийм. Төрлөх 7 дугаар сургууль дээрээ хүрэлцэн ирээрэй гэж урилгыг чинь албан ёсоор өгч байна. За, баярлалаа. Хэдэн цаг? Өглөө 9-өөс. Хэдэн хагас өдөр юм уу? Тийм, хагас өдөр. За. За, сайн байцгаана уу? Одоо энийг болох лээ. За, өнөөдөр одоо бүгдээрээ маш чухал хоёр хүн зорилгоо өгнө. Одоо намхан хүнийг илүү өндөр хүнийг илүү. Одоо нэг өндөр залуу хаана бүгд. Пүү, тэр ямар өндөр залуу вэ? <laughs> Тэрийг араа. Аягүй өндөр залуу. Одоо яах юм явах юм уу? Одоо яваад байна үү? За, сайн байцгаана уу? За, сайн уу? За. За. За, сайн уу? Өө, тайван за. За, хоёрын эндээс хуурамчаар барьж аваад. За, ангийнхаа 25 жилийн ойд хүрэлцэн ирж оролцоорой. 6 сарын 27-ны өглөө төрлөх сургууль дээр уулзцгаая. За, баярлалаа. Баярлалаа. Ангийнхантайгаа тэгээ 27-нд нэг өдрийг нэг гоё байцгаая даа. Гэнэт гараад ирлээ. Гоё туранхай амтнаар нь аваарай. За, сайн уу? За, сайн уу? За. За, сайн уу? Сайн уу? За, нэг сайхан туранхай хүүхэн. Туранхай байлаа юу? За, ангийнхаа За, сайн уу? 25 жилийн ойд хүрэлцэн ирээрэй. 6 сарын 27-нд өглөө 9 цагаас анги дээр уулзъя. Урилгыг хүлээж авлаа. Тэгээ ангийнхнаа бүгдээр идэвхтэй оролцоорой гэж уриалж байна одоо 2 хоног үлдлээ. Зөв үү? Сонгон дүүргийн шүүх дээр ирж байна. Хэн дээр ирж байгаа лээ Шинзаа? Аа, хатагтай уран бүтээл дээр. За. За, сайн байна уу? Үгүй яг мэдээсэн байхгүй яг нэг ажил дээр ирэхэд авч. За, ангийн 25 жилийн уулзалтын урилгыг хүлээж ирлээ. Баярлалаа. Хамгаалалт бүх зүйлийг авах гэж бөөн юм боллоо. Харин би одоо орж ирч чадахгүй гэж бодсон чинь ороод ирэх юм аа. За, баярлалаа. Ингээ ангийнхандаа 25 жилийн ой уулзсан дээрээ сургууль дээрээ уулзцгаая. За, бид тэр Болор тунгаатай ирж чинь гардуулах, Болор тунгаад онцгой гардуулан талаар үзүүлж тийм үү гэсэн. Чи эмэгтэйчүүдийн юм зүйл ярьсан. Үзүүлнэ гэсэндээ үзүүлж тийм. Ихэд яг тэмдэглэлт билүү? Тийм шүү дээ. Ямар тэнийг чи яваа. За, сайн уу? За, ингээ урилгаа гаргаж байгаа. Оо, за, баярлалаа. Энэ чи сандарч юм байна. Өөр харсан чи яар юм бэ? За, ямар ч 25 7-ныхаа арга хэмжээн дээр заавал очно. Баярлалаа. Урилга өгсөн хоёр залуудаа.